энэ хүн яаж өгсөн? Мэдгүй манай цагдаагийн дарга нар яаж өгсөн тодорхой сайд. Орд тухтай. Энэ юм цагдаагийн дарга нар чи өөртөө. Арна. Таахгүй нь. Аа. Хамаатай. Хэвээр. Яц чам байдгүй. Чи миний бол авч өгөхгүй. Тагтаа хамаагүй бөө гэж боллоо. Тэр хана хана хөтлөцөд хаа дундаа аваад бүрээ бүрээ.